Сайн байна уу? За дискрет хичээлийн ээлжит видео хичээлийг эхэлж байна. За энэ удаагийнхаа видеогоор бүгдээрээ предикатын логик түүний гаргалгааны талаар үзнэ. За өмнөх хичээлүүдээрээ бид нар хэллэгийн логик, за хэллэгийн логикийн гаргалгааны тухай, за тэгээд теоремын баталгааны талаар үзэж судалсан. За тэгээд тэр хэллэгийн логикийн маань баталгааны аргуудаар илэрхийлэгдэж болдоггүй тухайлбал оюун дүгнэлтүүд байдаг талаар үзээд дараах гурван жишээг үзсэн. За энэ гурван жишээг эргээд нэг санаа. За батийн найз бүр доржийн найз байдгаа. Пүрг бол доржийн найз бишээ. За иймд пүрг бол батын найз биш ээ гэдэг энэ оюун дүгнэлт байна. Тэгэхээр энд бид нар юу гэж ойлгох вэ гэхээр хэн нэгэн хүн батын найз байдаг л бол тэр нь доржийн найз болно гэдэг энэ хэллэг бол хүн гэдэг олондгийн хэв тодорхой дэд олонгийн элемент болгоны юм үнэн утгатай байна гэдэг ийм хэллэг гэж ойлгоно. За тэгвэл үнийг яаж предикат болгож тэмдэглэх вэ? Тэгэхээр бид нар энэ оюун дүгнэлтээ томьёолохын тулд нэгдүгээр нь предикат дараах байдлаар томьёолъё. F от x y гэдгээр x хүний найз нь y мөн гэдэг юм байлаа. За сайн оюун дүгнэлтэд гарч байгаа дорж бат пүрүүгөр бол тодорхой тогтмол утгатай байгаа. За тэгэхээр бид нэ энд батын найз бүх батын найз гэдэг хэллэг бол f от bx предикат бол f от bx байдалтай. А доржийн найз бол d от x f от dx гэдэгтэй томьёологдож. За өгүүлбэрт маань батын найз бүр гэдэг юм. Ерөнхийдлийн квантер ашиглагдсан байна. Тэгвэл бид нэр түүнийг тэмдэглэхдээ нэгдүгээр мөрөнд бол за дараах байдалтай томьёолж бичих болно. Энэ томьёолж бичсэн үр дүн бол одоо батын найз бүр доржийн найз байна гэдэг энэ хэллэгийг томьёолж бичсэн ийм хэлбэр байна нэ. За нөгөөх нь бол пүрг бол доржийн найз биш. Тэгээ энд бид нар предикатын үгүйсгэл ашиглаж байна. За иймд батын пүрг бол батын найз биш гэдэг юм оюунд үл гарах учиртай. Өөрөөр хэлбэл өгсөн оюунд үлтийг бид нар предикат лог байдлаар бүрсэлвэл дараах байдалтай бичиж тэмдэглэж болох нэ гэдэг. За дүнтэй мөн адил дараах Сократ бол үхшгүй мөнх гэдэг оюун дүгнэлтийг гаргахад хэрэглэгдэж байгаа предикатын хэллэгүүдийг дараах байдалтай дүүсэлж байна. Бүх хүн үхшгүй мөнх, Сократ бол хүн. За иймээ Сократ бол үхшгүй мөнх үү гэж. Тэгэхээр энд бид нар хоёр предикат хэлэх шаардлага гарч байна. Нэгдүгüүрт нь x нь бол хүн гэдэг предикат хэрэглэх шаардлагатай болж байна. За хоёрдугаарх нь x нь үхшгүй мөнх гэдэг бас нэг предикат хэрэглэх болж байна. За тэгээд эхний хэллэг бол хэрвээ ямар нэгэн зүйл нь хүн юм бол тэр нь үхшгүй мөнх байдаг гэдэг предикат. Ой, предикат юм лгас. Үсгэлээ. За одоо энэ чинь бүх хүн гэж ерөнхийдлийн квантер хэмжлэлээр энэ хэллэг болно. За Сигэр Сократыг тэмдэглэчихье.
тэгвэл Сократ бол хүн байх нь байна. Тэгээ Сократ хүн учраас тэр өгшгүй мөнгө байх тэр шин чанарыг хангана гэдэг энэ оюун дүгнэлтийг Critical Log-ийн гаргалгааны дүрмийн гарах ийм шаардлага гарч байна. За дараад нь улс төрч бүр уран илтгэгч байдаг. За улс төрч эмэгтэй бий. Иймээс уран илтгэгч эмэгтэй байна гэдэг нь оюун дүгнэлтийг томьёолгож байна. Тэгэхээр бүх хүний хувьд хэрвээ улс төрч бол уран илтгэгч байна гэдэг юм. Хэдлэг өгүүлбэр өгөөч юм. Тэгэхээр энд бол улс төрчл бол улан уран илтгэгч байх тухай өгүүлбэрийг предикатор илэрхийлэх шаардлага гарч байна. За нөгөө талд нь эмгтэй бөгөөд улс төрч хүн байдаг тухай дурдсан яригдж байна. За гуравдугаар нь эмгтэй бөгөөд уран илтгэгч хүн байдаг тухай бас яригдж байна. Тэгэхээр энд бол бид нар X нь улс төрч байгаа нэг предикат, за X нь уран илтгэгч байгаа нэг предикат, за X нь эмгтэй хүн гэдэг бас нэг предикат байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр одоо X нь улс төрч юм бол уран илтгэгч байна гэдэг энэ предикат бол улс төрч бүр гэдэг ерөнхийдлийн каунтер авахлаараа за нэг хэлбэртэй дүрслэгдэн. За улс төрч бөгөөд уран илтгэгч эмгтэй байдаг гэдэг нь хоёрдугаар томьёогоор улс төрч бөгөөд эмгтэй хүн байна гэдэг. Энэ өгүүлбэр бол хоёрдугаар томьёо бичигдэх нь байна. Эндээс гуравдугаар бүрэн байгаа. Тэр эмгтэй тэгээд улс төрч уран илтгэгч байдаг тийм эмгтэй хүн байна гэдэг. Ядаж нэг болтноо гэж ингэж томьёолж болно гэсэн. Тэгэхээр саяын оюун дүгнэлтүүдийг хараад үзэх юм бол нэгдүгээр оюун дүгнэлтүүд нь нэгдүгээрт нь энгийн хэллэгийг агуулсан байна. Хоёрдугаарт нь предикаттай буюу предикат тодорхой квантер ашиглаад хувьсчийг нь бүхлэх замаар хэллэг болгосон юм. Предикаттай хэллэгүүд байна. Тэгэхээр ингээд оюун дүгнэлтийн гаргалгааны хийх нь хэдлэлээр бид нар яг хөвгөлөөр энгийн хэллэгүүдийг ашигладаг үйлдэл энэ предикат логик ашиглаж болох уу гэдэг асуулт байна. Хоёрдугаарт нь энэ предикаттай хэллэг буюу энэ квантруудтай энэ тохиолдолд бид нар бас яаж ажилддаг вэ гэдэг энэтэй холбоотой дөрвөн бид нарт шаардлагатай болж байна. За саяын асуултууд бид нар тодорхой байдлаар шийдэл гаргах ёстой. Юун түрүүнд бидний хувьд л энэ хэллэгийн логикийн гаргалгааны за мөн тухайн гаргалгааг хийхэд хэрэг болдог тэр системийн дүр бүрэн предикат логикийн гаргалгааны системийн дүрэн болохыг дүрэн болно гэж энэ предикат логикийн гаргалгааны эхний дүрэн өөрөөр предикат логикт хэрэгжилж болдог үндсэн дүрмүүд за түүнтэй холбоотой системийн дүрмүүд бол бүгдээрээ энэ предикат логикийн дараалалд хэрэг болно гэж. За тухайлбал бид нэр модус понис гэдэг дүрмэн байна. За тэр нь бол хиллийн хувь дараах байдлаар томьёологдно. F от x гэдэг предикатын хувьд F от a тогтмол утга авчих юм бол энэ хэллэг болно. G от x гэдэг предикат явуул. G от a гэх юм бол энэ бол мөн хэллэг болчихно. Тэгэхээр хэллэг дээр биелж байгаа байдалтай дараах байдалтай ойлгогдож болно. Тогтмол утгыг хэлвэл. За нөгөө талд нь бид нар энийг хувьсчгийг бөглөөд авчих юм бол энэ мөн хэллэг болох учраас дараах байдалтай томьёологдож болно. За модус толеранс гэдэг дөрөв. За хэллэгийн логикийг дараах байдлаар томьёологдог. За предикат логикийг тогтмол утгатай байдлаар бол дараах байдлаар илэрхийлэгдэн. За контр хэрэгэлсэн үед гурав байдлаар илэрхийлэгдэх нэ.
Тэгэхээр энэ 3 дугаар энэ хэллийг бид нэр юу гэж болох вэ гэхээр дурын x-ийн хувьд хэрвээ f(x) нь өс x бол тэг x нь f(x) гэдэг энэ чанартай бол g(x) гэдэг юм чанартай байна гэсэн үг. Тэгээ бүх x-ийн хувьд биелж байгаа бол за ядаж нэг g(x)-ийн хувьд үнэн байх тийм x гэдэг хувьсч ядаж нэг ширхэг олдно. За хоёрдугаар нөхцөл нь бол gx гэдэг нь юу бол хувьсч бол олдохгүй гэдэг. Энэ асуудал яригдаж байна. Тэгэхээр энэ бол анханасаа нэгэнтэл энэ gx нь яг үнэн байлгадаг ядаж нэг хувьсч олдохгүй байх гэдэг бол анх өгсөн энэ нөхцөл судлаа байна буюу энэ модус толлинс төрмийн тий төстэй юм байдлаар энэ каунтер хийсэн байдал дүрслэгдэх нь юм болж байна. За энэ гэхлээр бид нарт яаж яах вэ гэхээр энгийн хэллэгийн логикийн багцаар бол 10. За задлах юм бол импликацаас ялах дүрм бол модус полинс модус толлинс бод 2 дүрм гардаг. За эк үүсгэлийг үүсгэх үүсгэлээс ялах дүрмүүд тусдаа би ингээд нэг 11 12 дүрм би түүнээс гадна системийн дүрм би нэмэлтээр бид нарт ямар дүрмүүд хэрэг болж байгаа нөхөл ерөнхийдлийн квантраас ялгадаг дүрм за мөн ерөнхийдлийн квантер үүсгэдэг дүрм за оршихын квантер үүсгэдэг ийм дүрмүүд хэрэг болох нэ. За одоо энэ дүрмүүдийн талаар авч үзье. За тэгвэл дараах дүрмийг авч үзье. Оюун дүрмэлтийг авч үзье. Урын x-ийн хувьд хэрвээ p x нь p гэдэг чанартай бол x нь m гэдэг чанартай байна. C нь p гэдэг чанартай байна гэж үзсэн бол бид нар C нь мөн m гэдэг чанартай байна гэж ойлгож болно. Товчлон x-ийн бүх утганд p x implicas m x гэдэг энэ предикат бол үнэн утгатай байна гэж ингэж болох хэрэгтэй. Тэгэхээр C бол энэ предикат тодорхойлогдож байгаа тэр олонгийн элемент учраас тэр P чанарыг хангадаг бол M чанарыг хангана гэдэг нь нэг талаас илэрхий зүйл. За тэгвэл үүнийг томьёолъё гэх юм бол хэрвээ гаргалгаанд ямар нэгэн P гэдэг предикат өгдөөд тэр предикат дурын V гэдэг аргументийн хувьд үнэн байх дараах квантер бүхий томьёо гаргалгаанд байвал хувьсгчийн норм ямар нэгэн тогтмол ашиглавал томьёонд яг тэр ордуулгыг хийсэн томьёог хэллэгийг бичиж болно. За энийг ерөнхийдлийн квантраас ялгах дүрм гэж ингэж ойлгоно. За тохиолдол за f(x) гэдэг юм томьёо гаргалгаа байгаал бол бид нар энэ x хувьсгчийг агуулж байгаа тэр олонгийн дурын тогтмолоор ордуулах байдлаар өөртөө хэрэгтэй томьёо гаргаж авч болно. Тохиолдол энд бид нарт f(a) гэдэг томьёо хэрэгтэй байвал a гарна. F(b) томьёо хэрэгтэй бол b гэрнэ. Тэгэхээр орлуулж болно. Гэхдээ энэ a b c гэх мэт эдгээр орлуулж байгаа тогтмол утга нь зайлшгүй энэ предикатыг тодорхойлогдож байгаа тэр олонгийн элемент байх ёстой. За үүнийг ашиглаад төрүүчийн жишээнд дурддагчсан оюун дүгнэлтийн гаргалгаа хий. Бол бүх хүн өгшгүй мөнх гэдэг бол
Хэрвээ PX нь хүчгүй мөнгө хүнлэн бол тэр нь хүчгүй мөнгө байна гэдэг тодорхойсон. За Сократ бол хүн. Тийм учраас Сократ бол хүчгүй мөнгө гэдэг энэ оюун дүгнэлт байна. За тэгвэл энэ оюун дүгнэлтийн гаргалгаа гэдэг нь нэгдүгээр Томьёноос конъюнкцийн ерөнхийдлийн квантраас ялах дүрмийн дагуу дөрөвдүгээр Томьёо гаргаж авч болно. За нөгөө тал бид нар хоёр дөрөвдүгээр Томьёо одоо яг квантрт маань тогтмол утга ороод ирсэн учраас энийг бид нар энгийн хэллэг гэж үзэж болно. Тэгвэл энэ хэллэгийн хувьд бид нар модус понис дүрм хэрэглээд за энэ тав гэдэг Томьёо буюу Сократ бол хүчгүй мөнх гэдэг энэ оюун нүглийг хийж болж байна гэсэн үг. За дараад нь арай өөр хэлбэртэй оюун дүгнэлт өгсөн байна. Дараах оюун дүгнэлтийн гаргалгаа хий гэж. Тэр энэ оюун дүгнэлтийн гаргалгаа хийх юм бол бид нэг хоёр дугаар нөхцөл маань ерөнхийдлийн квантартай байна. Тэгэхээр нэг хоёр дугаар Томьёноос энэ дөрөв тав дугаар Томьёо ерөнхийдлийн квантраас ялах дүрм ашиглаад үүсгэчихье. За одоо бид нарт 3 болоод 5 дугаар Томьёноос эдгээр маань тогтмол утгатай учраас хэллэг болчихно. Тэгэхээр 3 5 дугаар Томьёноос модус понис дүрмээр 7 дугаар Томьёог гаргаж явуулаа. За 3 7 дугаар Томьёоны тусламжтайгаар конъюнкт үүсгэх дүрмээр дараах үрдэн ялгаж явуулаа. За одоо ингээд 6 8 дугаар Томьёоны тусламжтайгаар модус понис дүрмээр энэ 9 дугаар Томьёог гаргаж явуулаа гэдэг. Ийм байдлаар бид нар оюунд үүсгэх гаргалгаа хийхдээ энэ ерөнхийдлийн квантраас ялах дүрмийг хэрэглэж болох нэ. За дараад нь оршихуйн квантрыг үүсгэх дүрмийн тухай авч үзье. Хэрв F ота гэдэг томьёо үнэн бол ямар F ot x нь үнэн байдаг тийм ямар нэгэн хувьсгч аргумент олдно үнэн гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тухайлбал энэ А гэдэг тогтмол чинь яг энэ X-ийн оронд авахж яхав. F ота үнэн байх тэр хувьсгч нь олдчлаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр гаргалгаанд их олонлог юм ямар нэгэн элемент нь за P гэдэг предикатыг үнэн байдаг буюу ийм хэлбэртэй томьёо байвал за гаргалгаанд дараах томьёог бичиж болно. Өөрөөр хэлбэл ерөнхийдлийн квантартай орчхон квантартай томьёо бичиж болно. Үүнийг бид нар орчхон квантрыг үүсгэх дүрм гэдэг. За энэ байгаа тогтмолуудын орн тухайн ололгийн өөр тогтмолууд байх хэсгээс үүлэх маарна. Тэрхүү тогтмол нь тухайн предикатын үнэн байдаг байх гэм тогтмол байх шаардлагатай болж байгаа. За дараагийн жишээ. Дараах оюун дүгнэлтийг гаргалаа хий гэж. За тэгэхээр бид нарт 1 гэдэг ерөнхийдлийн квантартай томьёо өгсөн байна. За бид нар эндээс яг ерөнхийдлийн квантраас ялах дүрмийн тусламжтайгаар 3 гэдэг томьёо, 4 гэдэг томьёо гаргаж авлаа. 4 гэдэг томьёо гаргаж авсны дараа бид нар 2 4-р томьёоны тусламжтайгаар модус понис дүрмээр 5-р томьёо гаргаж авлаа. Энэ за 5-р томьёонд байгаа энэ F ot A гэдэг тогтмол нь байгаа учраас энэ томьёо үнэн байх учраас за тэгээ H ot X гэдэг энэ предикат үнэн байх тийм X хувьсгч олдноо буюу орчхон квантер үүсгэж. За ингэснээрээ бид нар энэ оюун дүгнэлтийн гаргалгааг хийж чадлаа гэж ингэж болгож байна. За дараад нь энэ жишээ дурын x-д g(x) имплицасан h(x) нь үнэн байдаг, g(x) нь үнэн байдаг бол за g(x) ба h(x) байх, g(x) ба h(x) байх тийм энэ предикат үнэн байх тийм x гэдэг ямар нэгэн x хувьсгч олдноо гэж ингэж ойлгох хэрэгтэй. За энийг бол
мөн ялгаахгүй нэгдүгээр том юм нь ерөнхийдийн каунтертай. За түүнээсээ бид нар А гэдэг тогтмолыг агуулсан том юм ядаж авъя. За 2 4-р том юмноос 5-р том юм модус фонис дүрмээр үүсгэсэн байна. За 2 5-р том юм тусламжлаад конникч үүсгэх том юм 6-р том юм үүсгэжээ. За ингээд 6-р том юм маань тодорхой тогтмолоос хамаарсан предикат байгаа. Тогтмолоос хамаарсан гэдэг нь тогтмолын хувь үнэн байдгийн предикат байгаа учраас орчхойн квантер үүсгэсэн буюу 7-р том юм гаргаж авч болж байна. За энд бол бид нар дараалал шууд батлагдаг шууд гаргалгааны дүрм буюу нөгөө системийн дүрмүүдийг бас ашиглаж яваад байгаа гэдгийг анзаарах хэрэгтэй. За дараад нь ерөнхийдлийн квантыг үүсгэх дүрм. За өгсөн оюун дүгнэлтийг батлах шаардлагатай гэж байна. За энэ оюун дүгнэлтийн батлах гэж байгаа бидний нөгөө нэг энэ батлагдах гэж байгаа том юм бид нар юу гэсэн утгатай юм бэ гэж ойлгох хэрэгтэй байна. Тэгэхээр ямар ч x хувьсгийн утга бүрийн хувьд g x нь үнэн байна гэж ингэсэн үг. Өөрөөр хэлбэл тэр олонгийнхан a b c d гэдэг нэгжлэн бүх хэллэг үнэн гэдгийг матлах ёстой болж байгаа юм. За тухайлбал бид нар А гэдэг тогтмолын хувьд үнэн байдаг. За Б гэдэг тогтмолын хувьд үнэн байна гэдгийг баталж болно. За ингээд тодорхой тооны тогтмолууд дээр биелнэ гэдэг нь бүх утганд биелнэ гэж нотлох боломжгүй. Тэгвэл бид нар бүх утганд биелнэ гэж гаргалгааг төгсгөх юм тулд яах хэрэгтэй вэ? Инхийн тул бид ерөнхийдлийн квантер үүсгэх дүрм гэдэг дүрм бид нарт шаардлагатай байна. Тэр дүрмийг дараах байдлаар томьёолж. Гаргалгаанд за ийм ерөнхийдлийн квантертай томьёог үзүүлэх шаардлага гарсан бөгөөд за дараах үзүүлэх мөр байгаа үед өөрөөр бидний гаргалгаанд хэрэглэх гэж байгаа томьёонд дурддаг дагуу тийм шин тогтмолын хувьд үзүүлэх гэж байгаа мөр байгаа бүгд за тэр томьёо гаргалгаанд гарч ирсэн тохиолдолд бид нар энэ ерөнхийдлийн квантертай томьёо гаргалгаанд бичиж болно. За үүнийг бид нар ерөнхийдлийн квантер үүсгэх дүрм гинэ. За ингэхлээр энэ ерөнхийдлийн квантерт юу орж ирэх вэ? Шинэ тогтмол томьёо заавал ашиглагдсан байх шаардлага гарчаа. За энэ шинэ тогтмол гэдгийг бид нар юу гэж ойлгох вэ гэхээр гаргалгааны нөхцөлд ямар нэгэн байдлаар дурддаггүй байх нь байна. За мөн гаргалгааны дэвшүүлэгч ямар нэгэн байдлаар ороогүй. За гаргалгааны өмнөх мөрүүдэд ашиглагдаагүй гэдэг ийм утгатай гэж ойлгоно. За эдний нөхцөлийг хангаж байгаа тогтмолыг бид нар шинэ тогтмол гэж ингэж үзэх юм байна. За тэгвэл томьёолж үзвэл дараах байдлаар томьёологдно гэсэн үг. За ерөнхийдлийн квант үүсгэх дүрм юм байна. Бүрнэр бол дараах байдлаар томьёологдож байна. За энийг жишээгээр төрүүчийн оюун дүгнэлтийнхээ жишээн дээр авч үзье. За энэ томьёо гаргалгаанд биелнэ гэж харуулах гэж байгаа. За тэгхийн тулд бид нарт энэ нөхцөл болоод энэ ашиглагдаагүй тогтмолтой дараах томьёо гаргалгаанд гарч ирнэ гэдгийг үзүүлэх юм хэрэгцээ шаардлага гарч ирж байна гэсэн үг. За одоо өмнөний үзүүлэхэд бол яаж ажиллах шаардлага байна вэ гэхээр за 1 2 дугаар томьёоноос бид нар нөгөө ерөнхийдлийн квантер шалгах дүрмийнхээ дагуу 5 6 дугаар томьёог гаргаад авчлаа гэж. Ингээд 5 6 дугаар томьёог гаргаж авсны дараа 5 6 дугаар томьёоны тусламжтайгаар модус фонис дүрмээр 7 дугаар томьёо гаргаж.
өөрөө дөрөв дэх мөрөнд үзүүлэх гэжсэн Томьёо гарч ирсэн боёо дөрөв дэх мөр шийдэгдсэн байна. За нэг нь дөрөв дэх мөр шийдэгдсэн учраас энэ дөрөв дэх мөрөнд байгаа Томьёо нөгөө одоо тэр ерөнхийдлийн квант үүсэх дүрмийн дагуу 8 дугаар Томьёог бичээд за 3 дугаар мөрөнд байгаа Томьёог шийдэгдсэн гэж үзнэ. Өөрөөр ингээд бид нар оюун дүгнэлтийнхээ гаргалгааг хийжлээ. Өөрөөр бид нар ерөнхийдлийн квант үүсгээд сурчлаа гэж ингэж болно. За оршихуйн квантраас ялах дүрм одоо бид нарт үлджээ. За тухайлбал ингэе. Оюутан бүр сэргэлэн байдаг гэдэг хэллэг нөхцөл. За мөн оюутан хүн байдаг гэдэг бас нэг нөхцөл. Энэ хоёр нөхцөлээр тулгуурлаад энд сэргэлэн хүн байдаг гэдэг оюуны дүгэлт хийх гэж байгаа гэж сами. За энэ оюуны дүгэлтээ бол хэрвээ X нь оюутан бол тэг. X нь хүнлэн бол X нь сэргэлэн байна гэдэг энэ хоёр предикатын тусламжаараа тодорхойлж байна. Тэгэхээр оюутан бүр сэргэлэн байдаг гэж ойлгогдно. За оюутан хүн оршин байдаг. За тийм учраас сэргэлэн хүн байна гэдэг энэ томьёо хийж. Тэгэхээр энэ нь бол дор хаяж ядаж нэг утгам үнэн байна. Өөрөөр хэлбэл дор хаяж нэг оюутан олдох ёстой гэсэн. Гэхдээ энэ тэр оюутан олдно л гэж байгаа болохос яг хэн бэ гэдгийг тодорхойлох боломжгүй байна. За ийм учраас гаргалгаанд бид нар яхав хэлэр эфотан үнэн гэдэг дэвшүүлэг хийвэл та дараах үрдэн хурч болно. Тэгэхээр бид нар дэвшүүлэг хийх юм бол одоо бид нар яах гэж байгаа нь тэгэхээр A гэдэг энэ томьёог гаргаж авахыг зорьж байна. Тэгэх юм бол бид нар яах вэ гэхээр F-тагаас H-а гэдэг томьёог гаргаж авах боломжтой нэг импликац үүсгэх дүрмийн дав. За эфо та гэдэг дэвшүүлэг хийсэн. За энийг үзүүлэхийг зорьж байна. Тэгэхээр нэгдүгээр нөхцлөөс ерөнхийдлийн квантраас ялах дүрмийн дагуу энэ 6 дугаар томьёо гаргаж авч болно. За энэ 4 дугаар томьёонд байгаа дэвшүүлэг болоод 6 дугаар томьёоны тусламжтайгаар modus ponens дүрмээр 7 дугаар томьёо гаргаж авсан байна. За 7 дугаар томьёо гарах байдлаар харагдж байгаа учраас энэ 7-оос бид нар 8 дугаар томьёог бичээд энэ үзүүлэх мөрийг шийдэгсэн гэж байна. Тэгэхээр энэ бол гаргалгаа бол энэ А-аас хамаарахгүйгээр үр дүнд хүрч байна гэж харна. Өөрөөр хэлбэл байгаа гэдэг мэдэгдэж байгаа. Тэр тогтмолын хувьд тэр нь яг аль нь вэ гэдгээс үл хамааран энэ оюун дүгнэлтийн гаргалгааг гаргаж болж байгаа юм үр дүн гэсэн юм. За эндээс бид нар яах гэж байна вэ гэхээр энэ оршихуйн квантраас ялах дүрмийг тодорхойлох гэж. За гаргалгаанд ямар нэгэн ийм мөр байгаад за гаргалгаанд ямар нэгэн дараах байдлаар дэвшүүлэг хийгдсэн мөн тэр дэвшүүлэг хийхэд ашигласан тогтмолоос хамаарахгүйгээр томьёо гаргалгаанд гарсан байвал бид нар уг хоёрд нь хэсгийн үр дүн нэгтгэн тооцож гаргалгааг дараах байдлаар томьёог бичнэ. Өөрөөр хэлбэл энэ томьёог гаргалгаанд бичиж болно гэж ингэж ойлгоно. За энийг бид нар оршин квантраас ялах дүрм гинэ. За томьёол бичвэл дараах байдлаа гэж ойлгоно.
За дараа хоёрын дүгнэлтийн гаргалгаан түрүүнд бид нар хийчихсэн. Энэ бол бид нар оршихуйн контрас ялж байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ оршихуйн контр байгаа. Энэ оршихуйн контрас за энийг ялгаж авч байгаа. Оршихуйн контр үүсгэж байгаа. Хэлбэрж ингэж болно. За дараа хоёрын дүгнэлтийн гаргалгааг хий. За тэгэхээр нэгдүгээр нөхцөл бол ерөнхийдлийн квантартай байна. За ерөнхийдлийн квантраас ялах дүрм. За энэ 7 дугаар том юмд байна. За энэ 2 дугаар том юмд байгаа энэ оршихуйн квантрын хувьд оршихуйн квантраас ялах дүрм ашиглаад дараах үрдэнд хүрч болно. За 4 дугаар том юмас 5 6 дугаар том юм конвекциас ялах дүрмийн тухай гаргаад авч болно. За ингээд 5 7 дугаар том юмас дараах том юм ялгаж авч болно энэ модус бонус дүрмээр. За ингээд 6 8 дугаар том юм сусмж байгаа конвекц үүсгэх дүрмийн дагуу 9 дугаар том юм гаргаж явлаа. 9 дугаар том юмас дараах үр дүн гаргаад авчиж яана гэсэн. За ингээд бид нар энэ удаагийнхаа хичээл дээр ерөнхийдлийн болоод оршихуйн квантер үүсгэх энэ дүрмийг болоод ерөнхийдлийн квантраас ялах оршихуйн квантер ялах энэ дүрмүүдийг үзэж судлаа. Өөрөөр хэлбэл бид нар предикат логикийн гаргалгааг зохих төвшөнд хийж судлаа. За ингээд энэ удаагийнхаа видео хичээлийг энэ өргөд өндөрлж байна. Анхаарал тавьсан баярлалаа.